iTrip application-д аялагч бүртгэх заавар. Өөрийн болон хамт аялах гэр бүл, найз нөхдийнхөө мэдээллийг нэг дор бүртгэж, дараагийн нислэг захиалах бүрт мэдээллээ дахин оруулах шаардлагагүйгээр захиалгаа илүү хялбар, хурдан хийх боломж. Хэрэглэгч та iTrip app руугаа нэвтрэн баруун доод буланд байрлах профайл цэс рүү орно. Үүний дараа аялагчдын жагсаалт хэсгийг сонгон доор байрлах аялагч нэмэх товч дээр дарна. Дараагийн алхамд бүртгүүлэх аялагчийн овог нэр, төрсөн огноо, хүйс, иргэншил, гадаад паспортын дугаар, гадаад паспортын хүчинтэй огноо зэрэг мэдээллийг үнэн зөв бөглөж хадгална. Та хэдэн ч аялагч бүртгүүлэх боломжтой ба энэхүү мэдээлэл нь аялагчдын жагсаалт хэсэгт хадгалагдана. Ингээд та нислэгээ захиалах үед аялагч сонгох хэсэгт дараад л таны сонгосон аялагчийн хадгалсан бүртгэл автоматар бүртгэгдэнэ. Аялал бол амьдрал юм. Нислэгийн тийц, багц аялал, зочид буудал, Airport такси, аяллын дата SIM, аяллын даатгал бүгдийг нэг дороос. I Trip.